1 2 3. Сайн байцгаана уу? Дэгийг үнэнэ. За, өнөөдрийн бичлэгийг би гэрийнхээ гал тогооны буланд эхлүүлж байна. За, гал тогооны буланд хоол хийх чинь үү гэсэн бодол орж иж гинүү. Тэгвэл хоол хийх гээгүй шүү. Тэгээд арай өөр юм хийх чинь. За. Би Tapo гэдэг нэртэй за аппликейшнаас за. Өөрийнхөө те хэрэгтэй би ч нүг жилийн цагаан сараар агаас те сум явсан бичлэг хийсэн гэж та нар бол мэдж байгаа, тийм үү? Миний үнэгч үнэнч үзэгчүүд, үзэгч ихч дүүнер маань мэдж байгаа ах гэж бодож байна. Тэгээд би тэгээд өөрийнхөө би цагаан сарын мөнгөөр цуглуулсан мөнгөөр 135 мянган төгрөг цуглуулсан. Тэгээд 40-ийн үрээд тэгээд үлдснээр нь ингээд үлдсэн хэдээр нь ингээд юм авсан байгаа. Ингээд үлдсэн хэдээр нь зөө би ингээд тэгүүлээ Tapo байлуу. Tapo гэдэг аппликейшнаас аваас тээ юм захиалсан байгаа бараанууд нэг 6 ширхэг бараа захиалсан. Тэгээд задлаад оноогод явъя. За, эний бити тоорой би мэйжилсэн шүү. За, эхлэе тэгээд. За, хамгийн эхнийх нь заяа. Ийм гэрэл. Би жоох аршин болохгүй арай л юм. За, яа зэрэг мань хасаар. За, би ийм зөө нэг ийм бичлэгнийхаа зөө бичлэгэндээ зориулаад ийм ингээд гэрэл хийсэн шүү. За, наар тал нь ингээд хийсэн шүү. За, ийм гэрэл захиалсан зөө ингээд би нэг тэгэхээр нөгөө задлсан байхгүй юу? Тэгэхгүй бол айгүй хэцүү байсан маа задлахад. Тэгээд ийм гоё гэрэл авсан байгаа. Тэгээд энд бол уцаа одоо би цаашдаа энэ дээр уцаа тогтоогоо бичлэгийн тэгээд ард дарагч байгаа тэр гэрлийг би аваад ирсэн. Тэгээд энд бол 10-аас 10 айгүй хөөрхөн 3 төрлөөр авсан юм билээ. Тэгээд stay like. Ой, та нар энийг анзаарч гин үү? Энийг бас бити тоогоорой. Тэгээд бити тоогоорой. Би ч нөгөө нэг жоохон хөдөлгөөн таахгүй. Тэгээд энэ дээр ойчод ингээд хөрүүлсэн маа. Тэгээд sorry. За, энэнгээр ингээд үдэрт юм билээ. За, ийм хөөрхөн ширээний жижигхэн аим хөөрхөн ширээний гэрэл авсан зөө. Ийм хөөрхөн ширээний гэрэл авсан. Тэгээд жоохон хөдөлчихгээд байна. Тэгээд нэг ийм хөөрхөн ширээний гэрэл авсан. Дараагийнх нь бүр айгүй сонирхолтой. Тэгээд бүр айгүй хүлцээ. Тэгээд дийшилж дараагийнх нь бол байгаа сте тий. Би ийм календар захиалсан. Тэгээд Chrome-тэй календар захиалсан. Дан Chrome. За, одоо тэгээд бол 3 дугаар сар тийм үү. Тэгээд энэ 1-р сар ингээд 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 явдаг юм юм захиалсан байгаа. Ийм юм захиалсан. Хамгийн хөөрхөн анаагаас тий календаруудаа дуусаад хамгийн ардаа ийм стикертэй мэлээ зөө. Би энэ хот мотоос аваагүй шүү. За, Tapo гэдэг Tapo ч илүү Tapo ч илүү мэдгүй. Тийм аппликейшнаас ингээд аппликейшнаас юм захиалсан байгаа. Тэгээд нэг хөөрхөн юм календартай болсон. Тэгээд энэ календартай болохын тулд айгүй өөрийнхөө мөнгө авсан. За, дараачих нь бол заяа ингээд микрофон байгаа. Микрофон. Задлаа. Дотор нь ч угаасаа эндээс нь өөр юм байхгүй болсон. За, тэгээд би ингээд микрофон захиалсан. Тэгээд уул нь би ингээд задлсан байхгүй. Тэгээд тэнд яг микрофон зөв тэнд цэнэглээд орхисон байгаа зөв. Тэгээд микрофоно захиалсан. Тэгээд дараачих нь бол Дубай шоколад байгаа. Дубай шоколад захиалсан. Би Дубай шоколад хоёрыг захиалсан. За. Тэгээд нэг нь манай ах аваад идсэн. За, тэгээ энийг задлаа Дубай шоколад. За, энэ зөө манай энэ дорнотод болохоор зөө авто дээр айгүй оргиороо зардаг юм л дээ. Энийг би бол ориг хөл гэдгийг сайн мэдэхгүй байна. Тэгээд хөлөх биш оргил агаас тэгээд үсчийн аманд ороошод уурахгүй байх юм бол энэ бол ориг биш за. Угаасаа ийм юм байдаг хүн болгон мэдэн штэ тийм. За, байж та. Хэдэн килограмтай юм. Энэ дээр тийм янз бүр Юм бичээг байна юм учраас. Эний задлын юу байгаа гэхээсээ гайхсан. Микрофон байсан бол ингэж яана. За задлын үйл би бүр өдөнтэй юм байна. Оо, энэ ч нөгөө юу хийсэн юм бэ гэдэг. Би тэгтээ энийг заа одоо дубаашлаад би хоёр дахь хийж чинь. Энэ юу нэс? За бас гайгүй л амттай юм. Тэгтээ жоохон тийм юм. Энд тийм шоколад нь жоохон энэ бүр оройн бүр яагаад ч биш юм. За. Бүр аюу хөшгөн минь. Жохон тийм хүн байлаа. А хүлхэн нээж. Тэгээд энэ доторх нь за доторх нь зүгээр л фейл шал хүлх за. Тэгээ одоо тэг савын одоо хайн шал хүлх. Амар тэнэг за. Бүр амар тэнэг. Бүр үнэхээр хүлх за. Тэгээ дараачих нь бол хувцас заяа. А дараачих нь бол би ийм хувцас авсан заяа. Өөднөөс нь задлсан тэгээ өмсөд үзлээ. Ийм Тэгээд би хувцас нэрээсээ шууд өмссөн шүү. За жоохон салхураадсан. Тэгээд Эмэр дөөвцэн энэ хувцсыг би бүр хааш харж захиалсан. Тэгээд нараас 10 өглөө тэгээд энэ бичлэг үзсэн. Чамд болон танд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Тэгээд subscribe дараарай, subscribe дараарай, лайк дараарай, лайк дараарай. Тэгээд хачуу бака.